Өнөөдөр мэдээгүй өнөөдөр би гэртээ биш. Манай хичээнд ирдэг нь одоо нар жаргаж байна. За, хэдүүл өнөөдөр ирдэг нэр юм байгаа. Хэрэгтэн бэ. За. Э мөнгөөр нь гоё ялна. За, жишээлбэл нөгөө нэг ягаан өнгө цэнхэр өнгөтэй холбоно. Энэ хоёроо. За, харин улаан өнгө болохоор хар өнгөтэй нийлнэ. Харин шар болохоор ногоон өнгөтэй нийлдэг байгаа. За ногоон биш. За жахар. За энэ нь тэнэг. За одоо энэ га яан гэж ингэн найрага ингэж үрдэгт энэ хавраас ингэж байгаа зүйл ахгүй л гараа чүгдвэр магадгүй шүү. Бас болтор ингэж хийж болно. Спот юмаа л хэвчлэн за ингэж ангихч чинь хэвчээ тайлгадаггүй шүү. Гэтэ болтор тайлгадны үрцэмэр тайлгад. За энэ хоёрыг нь босолгочлоо. За энэ хоёроо холбоод ингээд энэ хоёрыг хийлээ. За одоо энэ хоёроо хичээл болоо да. Нөгөө тэнд хоол иччихээн цэвэн ногоогүй цэвэн яа. Бас лаймэр ууж. Бас харийг синхрон үүтэй холбочлоо. Ингээ холбоцъё. Холбоцсон. Ингээ. Хүмүүсээ холбоцсон. Бас хэнийг инүүнтэй холбож болно. За, энэс холбоцсон байна. Нөгөөс холбочиж. За, жаараа хой хүмүүс. За, ийм юм ингээд үдлээ. Одоо эндээс хэдхийг үдчихвэл болоо доо. Я болоо та. Хэдүүлээ үдчлээ. За тийм нэг хүсний болтоор бүсээ бочи. Ялц. Эцэгнүүдээ санагдан хийгээд. Манайч надад нэг юм бүрхсэн. За, би бичлээ. Одоо ингээд уусан. Яа.